Тэгээд одоо нэг юм яаж байлж байгаа гэдэг нь ингэж байна гэж хэлж байгаа юм аа. Тэгээд 1946 эсийг тасалж гарснаас болж байгаа. За тэгээд баран уур татайхын 900 зүгээр уур татайхын апор их Монгол дээр за хойд талынгаа яа гэдэг юм байна. Бүгд харин юм. За миний эсийг очиж байгаа өөр юм. Наа пар гэдэг би дунд хаан мэдээ. Ингээд л сууж байгаа нэг ахаа. Өвчлөг игээд байгаа юм шүү дээ.
Яг ч ойлгүй би яа тээ. Явчихно. Хичлэх юм даа. Thank you.
тэр сураад ирсэн хүмүүс чинь арай соёлч жоо нөө Европ багт ирсэн хүмүүс. Тэгээд одоо тэр юмнуудыг хийгээд